아, 타오크니 헤누트리 암드기리야. 저 비는 몽골 왕크니 하나스 아소이기 조도다가. 인네, 엑스포트 어르러 가는 아로이라로니 타운 트름이 엑스포트 어르러 갔다 더드링. 되게 된게 또 몽골이 한심한 시어버스 빠레드. 그러니까 몽골이 버틀고 쭉 빠레여 자친 올로도 딤지지가. 그때 인네, 그땐 아소도다는 그 슈티 버스 헬슨테 닥쳤진. банкуудаас олгож байгаа зээлийн хэмжээ дэндүү багаас болоод банкуусын зээлийн хүү дэндүү өндөр болсон. Энийг та нар яаж хянаж байгаа юм бэ? Үнэхээр энэ ч одоо хүмүүс одоо зайлшгүй шаардлагаар одоо ингээд банкуусаас зээл аваад зээлнээс зээлийн хооронд ингээд маш их хүнд байдалтай амьдарч байна. Тэгээ банкуушин голдуу хэрэглээний зээл олгож байгаа. Лавсрын ерөнхийлөгчөө энийг одоо жоохон бизнесийн зээл олох асуудал дээр нь одоо Монгол банк одоо ямар нэг бодлого барих юм бэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ банкуд хөдөө орнуудагт ипотекийн зээл өгөх асуудал дээр ямар бодлого барих юм? Ер нь бол одоо тэнцвэртэй олгоё гэдэг шийд гарах гэж байна шүү дээ ухаандаа. Тэгээ нөө хот хөдөөгийн сэргэлтийн бодлогын хүрээнд чи одоо аль болохоор одоо хөдөө орнуудагт хүмүүсээ одоо ингээд төвлөрлөө сааруулъя одоо хөдөө орон нутагт хүмүүс амьдрах одоо боломж олцоог бүрдүүлэх гэж ярьчихад тэгээ хөдөө орон нутагт ингээ байшин барилга баригддаг ипотекийн зээл нь олддоггүй. Тэгээ н хүмүүс ч одоо олддог газар руу л ирнэ шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Тэгээд хоёр дугаарт бол энэ та нар энийг одоо хөдөө орон нутагт сая одоо жишээл би дорногоот ингээд нэг 500-аад айлын орон сууц орсон. За зарим ч яг юу төрөөсөх болоо явцсан. 370 хэдэн ингээд ипотек их. Тэг хүмүүс зээлээ авна гээд гэрээгээ хийгээд очиод зээлээ авч чадахгүй байна. Маш олон хүмүүс гомдлон мэдүүлж байна. Мөнгө байгаа гэж гошгоруулчихад тэг очисон өнө нь ямар нэгэн шалтгаан хэлээ байлгаад байна. Нэг энэ. Энийгээ бүр яг ингээд та нар дорногийн тэр банк руугаа яриад асуугаад ингээд нэг тодорхой хариу өгөөч. Хоёрдугаар хөдөө орон нутагт та нар 3% өгнө гэж ярьчихад яг амьдрал дээр одоо 6% өгч шүү дээ. Би яаж байгаа юм? Тэгэхээр нөгөө хөдөө орон нутагт нөгөө барих бодлого хүмүүсийг одоо хөдөө рүү явахт нь дэмжин барьна гэж ингээд хүчнөө одоо шийдвэр янз бүрийн гарчгаад одоо болохоор оцсон 6% энээс буухгүй тэгээ энийг одоо авбал ав гэдэг. Дээрэс нь ипотекийн зээлч саяын тооны хэлдэг үнэн шүү. Банкны дотроо бас нэг юм жижигхан одоо мөнгөний асуудал бас нэг жоохон жижиг одоо шан харамж гэдэг юм уу тийм авилгалын асуудлаар энэ ипотекийн зээл чи шийдэгдэж байгаа юм биш үсттэй хүмүүс тийм яриад байна шүү дээ. Шадлалтай нь аваад шадлагуу нь одоо авч чадахгүй байна гэдэг нь шүү дээ. Энийш юу гэж ойлгох вэ? Тэгээ энийг одоо та хэд нэг тодорхой хариулт өгөөч. Уул нь бол одоо энэ мөнгөний бодлого энэ одоо валютын ханшны одоо юуг одоо сайн одоо барьж байгаа гэж нь дэмжиж байна. Гэхдээ үнэхээр одоо энэ та нар энэ ипотекийн зээл дээр анхаарахгүй бол ингээ хүн хөдөө орон нутагт өчнөө одоо хүмүүсийг одоо дэмжин барьна гэж одоо тэгээ энэ бодлого шиг яаж явах юм бэ? Хот хөдөөгийн сэргэлт зөндөө бид ярьж байгаа шүү дээ. Тэгээд энэ одоо төвлөрлийг сааруулах юм бол та нар энэ бодлогоо барья л да бүгдээрээ нийлж байгаа. Тэгэхүү нэг хариултаад би асууя дараа. За, дэлгэсэн гүшүүний асуулт дөрөв лээ. За, Монгол банкны ерөнхийлөгч Лавсрын асуулт лээ. За, дэлгэсэн гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ, ерөнхийдөө нийт банкны системийн одоо олгож байгаа зээлийн өсөлт жилийн туршдаа 15.4%. За, энэ дотор бол тэр хэрэглээний зээл дийлийн хувийн нийцлээд нэлээд өндөр хөвтэй явж байгаа. За, Монгол банкны зүгээс бол хэрэглээний зээлийг багасгаж, илүү бизнесийн зээл гаргах талаар бол бодлогын одоо өөртөө байдаг бодлогын арга хэрэгслүүдийг бас аваад хэрэгжүүлээд явж байгаа. Ерөнхийдөө дэлхийн нийтийн дунджи одоо ийм стандарт байдаг. Одоо өр урлагийн харьцаа гэдэг. Одоо орлого ямар хэмжээний орлоготой байна. Тэрнийхээ 70% байрлал одоо хэрэглээний зээлд хамрагдах ийм стандарт байдаг. За энийг Монгол банкны хувьд бол бид хэрэглээний зээлийг багасгах үүднээсээ 60-40 болгосон. Тэгэхээр нийлээ хатууруулж гин гэсэн үг. За энэ утгаараа бол ер нь банкны салбараас бас
одоо харилцагч нар банк ус руу шилжиж байгаа юм бас хөдөлгөөн бол бас гарч байгаа. Тэр утгаараа банк усын салбар дээр бол бас хэрэглээний зээл ер нь нэлээд өндөр өсөд ингээд явж байгаа. Нэгэнт одоо мөнгөний хатуу бодлого явуулж байгаа гэдэг утгаараа бол одоо бодлогын хүү 13-гээ өндөр. За тэгээд зээлийн дундаж хүү бол ерөөхдөө 18% гээд дундаж хүү бол 18, за 19 ингээд 20% ингээд зээлүүд олгодож явж байгаа нь бол мэдээж нэлээд хатуу нөхцөл байгаа. Тэгэхдээ бид аль болох бол хэрэглээний зээлийн багасгах тал руугаа ингээд бодлогоо бол чангалаад явж байгаа. За ипотекийн зээлтэй холбоотойгоор зөвхөн би хамгийн сүүлийн одоо 7 хоног өрөөр бид нэс статистик тоогоо гаргаж явж байгаа. 2023 оны 11 сарын 13-наас 17 оны хооронд энэ 7 хоногт бол одоо хэр хэмжээний зээл гарсан бэ гэхээр зөвхөн яг Дорногов аймаг гэдгээр орон нутгийг ингээд жишээ болгоод авахад бол энэ 7 хоногт бол 19 зээл гарсан байна. Нийт зээлийн дүн 1.7 тэрбум. 19 а оны эхнээс хойш одоо энэ 23 оны турштаа бол Дорногов аймагт 95 зээл, зээлийн дүн нь 6.3 их найд. Ба 3 тэрбум ингээдгээр явж байгаа. За яг одоо ерөнхийдөө ингээд их хурлаас ингээд орон нут Улаанбаатар болон орон нутгаараа ингээд тэнцвэртэй хүртээмжтэй хэлбрээр олгохоор ингээд зорилго явж байгаа гэдэг утгаараа Монгол банкнаас бол банкудтай бас энэ талаар бол чиглэлийг өгөө явж байгаа. Аль болохоор орон нутг руу бол түлхүү өгөхөр анхаараа гэдгээрээ. Тэгээ яг саяны энэ бас энэ сүүлийн 7 хоногт бол нийт Монгол улсын хэмжээгээр 206 зээл гарсны 105 нь Улаанбаатар хотод, 101 нь орон нутгад гарсан байна юм. Тоо ирсэн. Сүүлийн 7 хоног. За. Тодруулж байна. За, Борхуугийн дэлгэр сайхан гэж байна. За. Энэ дахиад нэг асуух юм байна. Энэ та бүгд энэ банк ус санхүүгээ ер нь бид нар энэ юу яахгүй юм уу? Ялангуяа одоо манай энэ эдийн засгийн байнгын хорож дуудаж авсарч энэ санхүүгийн хороомороогоо дуудаж авсараад энийг нэг анхаарахгүй юм уу? Бид чинь ингээ банк ус санхүүгийн байгууллагыг хөхүүлэн дэмждэг бодлого явуулж байна шүү дээ. Ингээд энэ дугааны хэдэн хулгайч нар л гээд ингээд загнуулаад балбуулаад байдаг. Тэгээ наад гадуур чинь ер нь банк устай хүн болгол одоо баяжиж гэн тэр баяжихын ч яг одоо зах зээлийн хувьд баг. Тэгвэл эн чинь одоо төрийн бидний хийх ёстой ажил үстэй. Нэг талдаа хүмүүсийг ядууруулж байгаа шүү дээ. Энэ ийм зэрлэг үгээр тэгээ яах юм бэ эн чинь? Тэг хүмүүс ажил хийх сонирхолгүй болчихлоо шүү дээ. Нэг мөнгөтэй хэсэг нь ерөөсөө бүтээлч биш. Зүгээр ингээд нэг мөнгө саад. За. Санал хэллээ тийм ээ. За эдийн засгийн байгаар нэг дараа цэрэн бунц хариулъя. За товч хариулчихъя. За манай санхүүгийн зохицуулах хороноос энд байна уу? Ажлын сектор байхгүй байгаа тийм ээ. Санхүүгийн зохицуулах хороонд дөлгөр сайхан сай та нэг энэ асуудлаа бас албан ёсоор хандаа. Тэгээ бид нар энэ дээр танд тодорхой хариу байнгын хороноос өгье. Яах вэ?